Нэгэн түүх 1921 оны 7 сард тогтсон Ардын засгаас үндэсний мөнгөнд дэвсгэрт гаргах шийдвэр гаргаж үндэн зөвлөлт орос улсын дэмжлэгийг авахар тохиролцсон байна. Улмаар мөн ондон багтааж эхний ээлжийн дэвсгэртүүдийг хэвлэн гаргаж үлдснийн дараа ондамнуулан Монголд авчиржээ. Монголд эх зургийг гаргаж Москва төвлөөсөн 50 цент 1 3 5 10 25 долларын номинал бүхий гоёмсог тансаг өнгө төрхтэй эдгээр дэвсгэртийн бүгднгийнх нь нүрэнд 5 нүдэн хээг буулгасан байдаг. Мөн бүгдэнд нь сангийн яамны тэргүүн сайд данцангийн нэр бичээстэй. Сайдч дэвсгэртийг гаргахад онцгойлон оролцсон учраас түүхэнд данцангийн доллар гэж алдаршжээ. Үнэхээр тухайн цагтаа бизнес сэтгэлгээтэй, овс хаос үхээтэй, дэвшилтэт үзэлтэй энэ эрхэмэр төрийн хар хүний эдэлж хэрэглэж байсан зүйлс ч өнөөдөр бидэнд тун сонихон. Түүний нэгэн алдартай гэрэл зурган дээрх энэ мотоцикл гэхдэл алдарт Харли Дэвидсон брендийн 1920 оны JS загвар болтой байдаг. Харин энэ загвар хажуудан Шахайтай байгааг тэр болгон хүн анзаараагүй болов. Шин дэвсгэрт данцантай нэр холбогдсон нь эргээд 1924 онд уг дэвсгэртийг гүйлгэнд гаргахгүй байх шийдвэр гаргасны улс төрийн шалтгаан болсон байха өндөр магадлалтай. Солин данцан 1924 онд цаазлагдаж, мөнгөн дэвсгэртийн ч төдөлгүй устгалд орсон байдаг. Тухайн үед монголчууд шин дэвсгэртэд баталгаа өгөх үндэсний банкгүй байсан учраас гүйлгэнд гаргалгүй удсан эдийн засгийн шалтгааныг ч энд дурдаж болно.